Монцам агентлаг мэдээлж байна. Жил бүрийн 6-р сарын 1-ний өдөр болдог дэлхийн сүүний өдрийг ухтан хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага, Европын холбоо, Монголын хүнсчдийн холбоо, Global Communities Монгол байгууллага хамтран Blue Sky санхагт дэлхийн сүүний өдрийг тэмдэглэн өнгөрүүллээ. Энэхүү өдрлөгт хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Улан, Улсын хурлын гишүүн, Монголын хүнсчдийн холбооны ерөнхийлөгч Тэрвэш Давг, Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагын Монгол дахь сүрэн төлөөлөгч Винод Ахужа, Европын холбооноос Монгол улсад суугаа элчин сайд Трайн Лауренс Христа нарын хүмүүс сүүний салбарын хөгжил дэвшил цаашид хэрэгжүүлэх стратеги бодлого чиглэлийн талаар илтгэл тавилаа. Өнөөдөр бол 900 гаруй сая тон сүү үгүй малгайхан та бүрэн ашиглаж саад шатах юм бол гарах боломжтой гэж бодож байгаа. Гэтэл бол тэндээс бид одоо цөөхөн ийм үйл ашиглаж штеп. Ялангуяа үйлдвэрлэлийн аргаар болсон сүм бүтээгдэхүүн бол маш бага байна. 10% байгаа, 10% байгаа. За энэ жил бол зах зээлд орсноос хойш энэ жил бол 2018 онд сүм бүтээгдэхүүн хэмжээ 12 орондоо тоонд орсон гэж баярлаж байгаа. Хуучин бол 8.9 юм бол ямар ч байсан 10 гараад явчихлоо. А тэгээ хоёр орондоо тоон нь цаашаа өсөж үржих байх гэж ингэж бодож байна. Мэргэжлийн өндөр ур чадвартай одоо эрдэмтэн судлаач, олон улсын байгууллага, засгийн газрын төлөөлөл, мачит фермерийн төлөөлөл, үйлдвэрч хүний төлөөлөл, олон улсын байгууллагын төлөөлөл болсон сайхан арга хэмжээ зохион байгуулагдаж байна. Энэ арга хэмжээгүүд цаашдаа бид үргэлжлүүлж ярьсан хэлсэн зүйлийг ажил хэрэгж болох ёстой. Яг энд бол яг мэргэжлийн хүмүүс удирж байгаа учраас ярьж хийж байгаа их бодтой шүүмжлэл нь бол байгаа онсон хийж ирж байгаа зүйл нь одоо амьдралд хэрэгжүүлэх бүрэн боломжтой бодтой одоо арга хэмжээ болж байгаа миний хувьд баяртай байна. Баярлалаа. Манай улсын боловсруулсан шингэн сүүний үйлдвэрлэл жил бүр нэмэгдэж 2017 оны эцэст 33.4 сая литр, 2018 онд 38.2 сая литр болжээ. Энэ нь манай компаниудын шингэн сүүний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх зорилгоор фермийн аж ахуй байгуулсан, малчин фермийн аж ахуйтай хамтын ажиллагааг сайжруулж байгаа. Мөн засгийн газраас хэрэгжүүлж буй бодлого үйл ажиллагаа болон Монгол мал үндэсний хөтөлбөр мах сүүний анхдугаар айны хүрээнд хийгдэж буй ажлуудын үр дүн юм. Малчид мал өхөө хэрэгдихээ сүг татан нийлүүлэх тал дээр Монгол улсын засгийн газар нөөбийн хүнстэй аж ахуйн байгууллагаас хэрэгжүүлж байгаа төсөл маань хэрэгжүүлэх сайн туршлагуудыг бий болгох үнийг түгээн дэлгэрүүлэх чиглэлд ажиллаж байна. За энэ дээр юу хэрэгдэж байна гэвэл сүү үйлдвэрлэгч малчдыг нэг бүлэгт аль болох оруулж хөдөлмөрөөр хорших хамтын бизнесийн давуу талыг ойлгуулах сүү үйлдвэрлэгчдийн бүлэг байгуулах тал дээр бид амжилттай ажиллаж байна. Дээрээс нь эдгээр бүлгээ түшиглээд сүүний хөргөх цуглуулах төвүүдийг байгуулж байна. За хөргөх төвүүд дээр мань эрүүл аюулгүй стандартын шаардлага хангасан сүг бэлтгэн нийлүүлэх ажлуудыг, сургалтуудыг зохион байгуулж байна. За үүний дагуу хөргөлтийн төвүүдэд бэлтгэгдсэн сүг үндэсний томоохон боловсруулах үйлдвэрүүдтэй холбож өгөх асуудлыг зохион байгуулж байна. Энэ мань бол Монгол улсад сайн туршлага болж үлднэ гэдэгт бид итгэлтэй байна. Сүү хувьцаат компани, Vitafeed Milk компани, Хаан Сүү компани, Тэсэ корпорац зэрэг үндэсний үйлдвэрлэгчдийн үзэглэн гарсан байлаа.